Үе шинж гошуу байна. Үнээр ч хөгжиж байна. Үнэн худал нь гутгуулдаад, өнгийн ялгар нь тогтоноц байна. Байгаль орчноо сайжруулах гээд байршлыг нүжиж нүүлгэсэн гэнэ. Барьсан нь асар зун суусан нь ард нь бахиралцах хэмжээнд нь хүрсэн юм гэлээ. Хагас жил нь болж байна. Хамаг нөхөр нь байхцгүй гэнэ. Харад зэлбэрх аюул байна. Хамаардаг дарга нар нь хум юу бодож байна? Хөгшин нялхах хүнүүс байна. Хөндөх хөнгөн өвчтэй байна. Газарт тос өнөөрөх чухалтай байна. Гачиж алах юм уу тануус ер нь? Амьдралаа наргацгаая гээд айл тойроод хөдөлмөрлөж л байна. Аахин халуун наранд нь амиа нататал нарашиж байна. Баяр дурсгалын өдөр ч гэсэн бадарч юм шиг тэнэж байна. Баяд ноёд та нарын баал нохойнд нь хүрэхэн байх уу юу юм? Итгэл муутай дарга нар минь элжирч сулуурхаа зогсоогооч, амьсгааг дарсан авснаасаа ард биднийг гаргах болов. Гантай жил нь ган хуц байна. Галзуу салхи нь ойлж л байна. Ард олон нь тамирдаж байна. Ахар ноос нь үнэцгүй л байна. Олон дарга нар нь хуралдаж байна. Олигтой тохирлуулалт нь байхцгүй байна. Байцаалт ноёд нь ирж л байна. Баян нойлоор нь тойрж л байна. Хөтөлөгч сурвалжлагч нь очиж л байна. Хөөстэй хөөрөөстэй ярьж л байна. Аргаан барсан тойрмын түмэд нуруу гард ам хэлээ нь алдчихлаа. Агуу дарга нар минь өршөө. Ардын цагдаа нар минь уучлам уу. Ард түмэн минь намайг магтаах болов.